Хятад болон Монгол тэгээд Орос улсуудын гурван ерөнхийлөгчнэрийн оролцсон дээд хэмжээний чуулга уулзалтыг жил болгон хийдэг тийм механизмыг бол бүрдүүлэхийг Монголын тал санаачилсан гэдгийг бид түрүүн мэдсэн юм. Гэтэл одоо энэхүү ийм дээд хэмжээний уулзалтын хоёр тудаагийн уулзалт нь бол болж үл байна. Иймэрхүү улс төрийн механизм бол манай Монгол шиг ядуу буурай улс орны хувьд бол ямар ч ашиггүй, стратегийн хувьд томоохон алдаа. Энэ бол манай Монгол улсын эрх чөлөө, ирээдүй, газар нутгийн бүрэн бүтэн байдал, тусгаар тогтнолыг бүгдийг нь маш аюултай нөхцөл байдалд бол оруулж байгаа хэрэг юм аа. Учир нь Монгол улс 1921 оноос бол ахуула тусгаар тогтносон. Бүр цаашаа ярих юм бол 1911 онд Богд хаант Монгол улс байгуулагдсны гол цаад тийм боломжтой болох болсон нөхцөл нь гэвэл Монгол Орос гэдэг хоёр гүрэн хятадын эсрэг сөргөлдөж зогсож байсан явдал юм. Харин энэ хоёр гурван улс нэгдсэн нэг механизм байгуулах юм бол өвөнд гарцаа байхгүй хятад улс тэргүүлэгч гүрэн болох юм а. Энэхүү чуулга уулзалтыг нээж Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин үг хэлэхдээ энэхүү дээд хэмжээний чуулга уулзалтыг нэгдүгээр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ийм механизмыг бий болгосон гэж үл хэлж үл байна. Өөрөөр хэлбэл манай Монгол хүний ам дуугараагүй бол ийм аюултай байгууллага гарч ирэхгүй байх байсан байна. Хоёрдугаар ерөнхийлөгч Владимир Путин хэлэхдээ уг нь энэ бүс нутгийн асуудлыг хоёр талт ярэ хилцээрийн үр дүнд шийдвэрлэж байвал илүү ашигтай үр дүнтэй бол баймаар юмсан гэж бараг эхнийхээ өгүүлбэрт үл хэллээ. Энэ бол манай Монголын талын алдаа юм уу? Эсвэл шууд урвалтын улмаас Оросын холбооны улс одоо манай Монгол улсад ямар ч тусламжийг үзүүлж чадахгүй. Орос Монголын цаашдын харилцаа бол 7 сарын 10-ны өдрөөс бол авахуулаад зөвхөн хятадын ерөнхийлөгчийн зөвшөөрлтэйгээр болох боломжтой гэдгийг бол харуулж байна. Энэхүү уулзалт ярианы үеэр ерөнхийлөгч Владимир Путин ингэж харамсалаа илэрхийлж байхад Хятадын ерөнхийлөгч Си Цзиньпин манай Монгол улсын ерөнхийлөгч Сахиагийн элбэг дээрж рүү харж байгаад нүдээ эрмэж инээмсэглэж дохио өгч байгааг бол олон улсын сэтгүүлчид аль хэдийн ажиглаж авсан байлаа. Энэ нь чухам ямар учиртай муу ёрын зүйл болохыг одоо хондоо хэн ч мэдэхгүй байна. Ямар ч гэсэн энэ гурван улсын хоорондын хамтын ажиллагааны дээд хэмжээний чуулга уулзалт нь Монгол улсад бол ямар ч бол ашиггүй юм. Энэ нь хятад улсын давамгайлын бүс нутагт бол бий болгож байгаа юм а. Хятад, Орос, Монгол гурван улсын дээд хэмжээний чуулга уулзалтын үеэр юу хэлцэх вэ гэхээр зөвхөн Монгол улсын асуудлыг бол хэлцэх нь мэдээж Монгол улсын хувь заяа гэхээр хятадуудын гарт давамгай эрхийг бол олгосон энэхүү буруу алдаатай эсвэл шууд урвсан маягийн үйл ажиллагааг Монгол улсын төрийн тэргүүн өөрөө санаачлан хийсэн гэдэг нь энэ үйл явдлаас бол харагдаж байна. Одоо Монголын асуудал дээр Оросын талын оролцоо том баг болж хумигдсан болохыг энэ үйл явдал харуулж байна.